технологийн их сургуультай хамтран ажиллах 3-ын гэрээнд гараа үсгэж зурлаа. Энэ төслийн хүрээнд Уул Уурхайн геотехникийн мэрэгжилтэн бэлдэх олон улсын судалгааны төв байгуулах юм. Ингэснээр Аазадан өрсөлдөх үед судалгааны төвтэй болно. Төслийн ажил зөвхөн манай улсаар хязгаарлагдахгүй, Монголоос оюутан эсвэлхийн зэрэгцээ дэлхийн бусад орноос ч гэсэн энэ чиглэлээр оюутан залуус ирсэн суралцах үе таалга нээгдэж, олон улсад ажиллах чадвартай мэрэгжилтэн бэлтгэн гаргахад төслийн гол зорилго ач холбогдол нь оршиж байгаа юм а. 2025 оны дуустал хэрэгжих төсөлд Rio Tinto болон оюут толгой компани 275 сая амрикт долларын санхүүжилт гаргаж байгаа юм. Энэхүү төслийн их сургууль компани дүнчлэлээр дамжуулан сургуульт болон судалгаа хөгжүүлэх шинэ гарцыг эхлүүлж байна. Ингэснээр Монголын дэд боловсролд томоохон алхам болж байна гэдгийг шинжлэх ухааны технологийн их сургуулийн ректор профессор Ожирот хэлж байна. 25 орчим клаврын зэрэгтэй инженерүүд төгсөн гарах бах. А дээр нь бид магистрийн хөтөлбөрийг энэ одоо 5 жилийн хугацаанд ойр үед бий болгоно. Зарим одоо үйлдвэрлэлийн туршлагатай өөр одоо Уул Уурхайн мэрэгчлэр төгссөн инженерүүдийг магистрийн хөтөлбөрөөр нь мөн геотехникийн инженерийн мэрэгчлэл ур чадвартай болгон хөгжүүлж гаргах тэр боломжууд бас энэ төслийн хүрээнд шийдэгдэж байгаагаар онцлог байна. Төслийн тухай 2019 оны 4-р сарын 19-нд оюут толгой компани болон шинжилгээ ухааны технологийн их сургуулийн геолог Уул Уурхайн сургууль хамтарч Уул Уурхайн гүний инженер техникийн чиглэлээр боловсон хүчин бэлтгэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор санам жижиг байгуулсан. Энэ хүрээнд 25 оюутан дээрх чиглэлээр амжилттай суралцж байна. Монгол Улсын Уул Уурхайн том төсөл дээр гадаадын инженерүүдийн цалингаар ажиллах одоо энэ боломжууд нь алдах юм байна гэж олзурч нэг талаас. Хоёрт нь бол манай энэ бэлтгэгдсэн инженерүүд Дэрэгчтэй компани дэлхий дээр хийгдэж байгаа томоохон төслүүд дээр очиж ажиллах юм үүд хаалга нэгдэж байгаа гэдэг дээр их ач холбогдол өгч. Одоо мэдээж гүний уурхайгаа яаралтай төрөн ашиглалтанд оруулмаар байна. Тэгээд үүнтэй холбогдуулаад зөвхөн Монголоос энэ эрдэсийг экспортлдог биш, эрдэмийг экспортлдог анхны энэ мишата хэрэгжүүлж байгаадаа би их хувийн баяртай байна. Шинжлэх ухааны технологийн их сургууль олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн сургалтын нэрийн хөтөлбөртэй болно. Мөн ажлын байранд өрсөлдөх үз өндөр чадамжтай төгсөгчдийг бэлтгэнэ. Мөн уурхайн үйлдвэрлэлийн судалгааны ажлуудыг онцгойлон анхаарч дэмжнэ гэдгийг энэ үеэр онцолж байлаа. Ард санхүүгийн нэгдлээс цахим